Шинжлэх ухааны технологийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хилцэх хэсэг талаарх хүний хөгжил нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлт. За улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын их хурлын гишүүн Б Уянга, Д Ирэгдэл, Г Хосбаяр нараас 2025 оны 7 дугаар сарын 2-ны өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн шинжлэх ухааны технологийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг хилцэх хэсэг асуудлыг хүний хөгжил нийгмийн бодлогын байнгын хороо 2025 оны 12 дугаар сарын 9-ний өдрийн хуралдаанаараа хилцлээ. Хуулийн төсөлд засгийн газар төрийн болон төрийн өмчийн оролцоотой хуулийн этгээдээс төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хуулийн дагуу зарласан сонгон шалгаруулалтанд шинжлэх ухааны технологийн төсөл суурь судалгаа, хэрэглээний судалгаа, технологийн туршилт зөвшрүүлэлтийн ажлыг төрийн өмчийн эрдэм шинжилгээний байгууллагаар гүйцэтгүүлэх тохиолдолд тендерийн болон гүйцэтгэлийн баталгаанаас чөлөөлөх харилцааг зохицуулахаар тусгасан байна. Мөн төсвийн хөрөнгөөр хийгдсэн шинжлэх ухааны судалгааны дата бааз байхгүйгээс судалгаа шинжилгээний ажлыг давхардуулан хийж төсвийн өргүү зардал гаргадаг байдлыг арилгах үүднээс үндэсний эрдэм шинжилгээний бүтээлийн мэдээллийн нэгдсэн санг олон улсын жижигт нийцүүлэн хөгжүүлэх, тус сангийн ил тод байдлыг хангах зохицуултыг тусгажээ. Монгол улсын засгийн газрын 2016 оны 59-р тогтоолын 04-р хавсралтаар батлагдсан хуулийн тогтоомжийг хэрэгжүүлэхтэй холбогдсон гарах зардлын тооцоо хийх аргачлалыг баримтлан шинжлэх ухааны технологийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг баталснаар улсын төсөвт шинээр зардал үүсгэхгүй гэж хууль санаачлагчид үзжээ. Хуулийн төслийг парламент цэгийн захим хуудасд байршуулж иргэд олон нийтийн санал авч байгаа болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хилцэх үед улсын их хурлын гишүүн эс зүйлбахаар төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хуульд хэрхэн үйлдсэн талаар улсын их хурлын гишүүн О Саранчулуун төрийн өмчт эрдэм шинжилгээний байгууллагад ямар байгууллагыг хамааруулж байгаа талаар төсвийн хөрөнгөөр хийсэн судалгааны ажлыг үндэсний судалгааны нэгдсэн платформ судалгаа.gov.cg-д сайтад байршуулахад тавих академик шалгуур бие эсэх дээд боловсролын сургалтын байгууллагын эрдэмтэн судлаачдад үзүүлэх үр нөлөөний талаар мөн хуулийн үйлчлэлд хамаарах бараа ажил үйлчилгээний талаар улсын их хурлын гишүүн Б Найдлаа төрийн өмчт эрдэм шинжилгээний байгууллагад давуу тал үүсгэж байгаа нь худалдан авах ажиллагааны зарчимтай нийцэж байгаа эсэх засгийн газраас шинжлэх ухааны салбарт баримтлах бодлого шийдвэртэй уялдаж байгаа талаар улсын их хурлын гишүүн Д Гамма судалгаа инновацийн үр ашгийг нэмэгдүүлэх эрдэмтэн судлаачдын нийгмийн хамгааллын асуудлыг шийдвэрлэх, шинжлэх ухааны салбаруудын уялдаа холбоог сайжруулах зохицуулалтад хуулийн төсөл туссан эсэх болон шинжлэх ухааны технологийн судалгааны сонгон шалгаруулалттай холбоотой мэдээллийг нийтэд ил тод нээлттэй байх боломжийг хангасан эсэх талаар тус асуулт асууж хариулт авлаа. Хуулийн төсөлтэй холбогдуулан улсын их хурлын гишүүн Эс Эрдэнэбат эрдэм шинжилгээний байгууллага ихтэй сургуулийн бие даан хөгжих боломж болцоог хангах чадварыг сайжруулах, цаашид хөгжих боломжийг нээж өгөхөд хуулийн энэхүү өөрчлөлт шаардлагатай бөгөөд төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хуультай уялдуулж сайжруулах чиглэлд анхаарах талаар улсын их хурлын гишүүн Д Бум очир дээд боловсрол хөгжихгүй байгаа шалтгаан нь орлого олох бүх боломж хаалттай тендерт орох боломж нь хязгаарламж байдагтай холбоотой. Мөн эрдэм шинжилгээний байгууллагууд хоёр яамд харьяалагдж байгаа нь шинжлэх ухааны дээд боловсролын салбар хөгжихэд саад болж байгаа тул засгийн газар бүтцээ эргэн харж нэгдсэн бүтэц нэгдсэн бодлоготой болох зайлшгүй шаардлагатай байгаа талаар мөн судалгааны их сургуулийн тухай хуулийг баталж цаашид энэ салбарыг хөгжүүлэх суурь шинжлэх ухааныг төрөөс бодлогоор дэмжих талаар улсын их хурлын гишүүн Д Гамма шинжлэх ухааны бодлого нь Монгол улсын хөгжлийн үндсэн хөдөлгүүр тул суурь судалгааг төрөөс санхүүжүүлэх судалгаа шинжилгээний бодлого хариуцсан тусгай институт байх шаардлагатай талаар мөн гадаад улсад ажиллаж байгаа Монгол эрдэмтдтэй хамтын ажиллагааг бий болгох чиглэлд анхаарах, хуулийн төслийн зорилго хэрэгжилт хариуцлага гэсэн гурвалсан уялдааг сайжруулах талаар улсын их хурлын гишүүн Эс Зүйлбахаар
Төрийн худалдан авах үйл ажиллагааны хүрээнд эрдэм шинжилгээ судалгааны ажил хийх боломжийг хаасан хуулийн хязгааруудыг шуурхай шийдвэрлэх, шинжлэх ухааны салбарт зарцуулах төсвийг нэмэгдүүлэх, цаашид хувийн хвшлийн эрдэм шинжилгээний байгууллагуудын оролцох боломжийг нээх, эрх зүйн орчныг бий болгох шаардлагатай талаар Улсын их хурлын гишүүн О. Саранчулан хуулийн төсөл нь Монгол Улсын засгийн газрын 2024-өөс 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөрт туссан төрийн өмчийн их сургуулиуд сургалтын их сургуулиас судалгааны их сургууль болгон хөгжүүлж академик эрх чөлөөг ханган инновацийн экосистемийг бүрдүүлэх зорилготой холбоотой эсэх нь тодорхойгүй. Цаашид шинжлэх ухааны салбарт баримтлах чиглэлээ тодорхой болгож, шинжлэх ухааны технологийн тэргүүлэх чиглэлтэй уялдуулах замаар дэмжлэг үзүүлэх. Олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн шинжлэх ухааны шалгуур хангасны үндсэн дээр бүртгэгдэж ил тод байдаг судалгааг төрөөс тусад нь мэдээллийн сан үүсгэх шаардлагагүй талаар Улсын их хурлын гишүүн Б. Найдлаа шинжлэх ухааны хөгжлийн хэрэгцээ шаардлагад нэгдсэн бүтцтэй болох бодлогын өөрчлөлт хийж төрийн өмчит эрдэм шинжилгээний байгууллагад давуу байдал олгох нь оновчтой шийдэл биш тул цаашид шинжлэх ухааныг хөгжүүлэх бодлоготой уялдуулж цэгцлэх шаардлага байгаа талаар тус санал хэлсэн. Шинжлэх ухааны технологийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олох буюу 64.7% саналаар хамт өргөн мэдүүлсэн төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг 58.8% саналаар шинжлэх ухааны академийн эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг 64.7% саналаар тус үзэл баримтлалын хүрээнд хилцхийг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ шинжлэх ухааны технологийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хуульд нэмэлт оруулах тухай шинжлэх ухааны академийн эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг хилцсэн талаарх хүний хөгжил нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хилцсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа. Хүний хөгжил нийгмийн бодлогын байнгын хорооны дарга Б. Найдлаа.